Сайн байна уу та бүхэн. Өнөөдөр миний хөргий. За тэгэхээр ухааны нэгтгэх өрөөтэй криптоверси маань Fox тайлж байгаа анхны бичлэг та бүхэн хүрэх юм билэн боллоо. Аа. За ямар сан Том маань Fox дээр анх удаа хөл тавьж байгаа учраас бас энэ сайхан хөл тавилтыг нөтж өгье гэж бодлоо. За ямар сан хэдүүлээ. XM broker дээр данс нэхэс хавуулаад за KYC яаж хийж байгаа. За дээр нөө бидний яриад байгаа энэ. За энэ $30 урамшууллыг нь хэрхэн авах талаар бас нэг тайлбарлаад нэг яриад өгчий гэж ерөөдөө бодлоо. За ерөөдөө та бүртгэн бүртгэлгүй бол манай линкээр ош бүртгүүлээрэ. За би бол ерөөдөө өөрө бүртгэлээ үүсгэж гисэн учраас за миний бүртгэл бол ингээ мэйлэрээ бүртгэлцсэн. За мэйл хаягаа хэлээ баталгаажуултаа ингууд. За бүртгэл хийгээрэй гэдээ ороод ирнэ гэсэн үг. За ерөөдөө бол за би ерөөдөө одоо бичвэрнтэй баталгаажуултыг хийж оршин суугийн тодорхойлтынхаа бичвэрнтэй хийцсэн байгаа. За дээр нь нэг $30-ийнхаа бонусыг аваад за түүнээс ашиг гэсэн $4 баланс манад ингэ харагдаж байна. Тэгэхээр ягаад энэ 34 биш байх нөхөр брокерс өгсөн 30 учраас тэрийг татаж авах боломжгүй. За миний яг одоо нээлттэй байгаа арилжаа маань $4 ашигтай позиц явж байна гэсэн үг. За хэдүүлээ. Эндээс за Google-тч. За ингэ харах юм бол хэд яаж $30-ороо XM broker дээр бүртгүүлж авах вэ гэхээр та ямар нэгэн deposit хийх шаардлагагүйгээр XM вебсайтаа орж бүртгүүллээ. За KYC-г хийсэн тохиолдолд start with $30 free гэсэн байна. За түн дээрээ дарангууд claim буюу за $30 авах гэсэн функц гарч ирэн. За $30 авсны дараа таны аккаунтн дээр $30 ч автоматар ороод ирнэ гэсэн үг. За энэ одоо миний яг нээлттэй байгаа арилж харж ин төчтөр oil дээр шинжилгээс oil дээр long альж ан орцсон яваа. За энэ дээр харах юм бол credit хэсэг дээр нь $30 буюу за юунаас brokers усн $30-ийн урамшуул яваа юм байна лээ. За ингээд энэ $30 аваад за ерөөдө туршилтын маягаар арилжаа хийж учраас маш бага лотоор 0.1-ээр бага бага риски үүрээд арилжаа хийгээд яваад байгаа. За одоогийн байдлаар ямар ч сан $5 $43-ийн 43 центийн ашигтай явж байгаа юм байна. За өөр XM дээр ерөөдө бол промошнууд үе зарлагдсан юм билээ. За ерөөдө бол одоо явж байгаа промошн явж ирэх юм бол за Meta Bull in Dubai гэдэг ийм бүртгэл явж байгаа. За ерөөдө одоогийн хувьд бол ямар ч сан хэдүүлээ энэ арга хэмжээс ямар ч сан хоцорчлоо те. 8 сард дуустал байсан юм шиг байна тий. Тэгээ 8 сард дуустал. Тэр нь юун дээр одоо Fox дээр чи MT4 5 гэдэг байдаг шүү дээ. Тэр нь бас ялгаа нь яг юу юм? Ямар нэг сонсон байх хэвээр. За MT4 5 та ерөөдөө аль юугаараа шалтгаална гэсэн үг. За MT4 5-ийн хувьд бол миний хувьд бол нэг хаахтар ялгаа байхгүй. За MT5-ийн хувьд бол яг хөө шууд арилжаанд орлоо гэхэд stop loss-оо зөөх, хуруугаараа шууд зөөгөөд тавьчихдаг. За MT4-ийн хувьд болохоор заавал stop loss TP-г ерөөдөө заавал шивж бичиж оруулдаг талтай. Тэгэхээр илүү амархан TP stop loss тавьмаар байвал миний хувьд бол MT5-ыг бол би өөрөө ашигладаг. Ашиглаж байгаа үед бол MT5-ыг бол санал болгоно гэсэн үг. За хэдүүлээ эндээс дараа дараагийн юм дээр бол deposit хийх нэг талаар, withdraw хийх нэг талаар ихэд бол зааврыг оруулчих. За deposit дээр XM broker-ийн хувьд бол хэрхэн deposit хийх вэ? Биднэрт бол ерөөхдөө хоёр сонголт байгаа. За Visa олон улсын Visa картаар орлого хийх, за SQL криптогоор орлого хийх. За криптогоор орлого хийхдээ дарах юм бол мэдээж Tether-ийн хаягийг энэ дээр оруулж гэнэ гэсэн үг. За энэ дээр ихэд бол USDT. За. Тетра сонгоод за энэ дээр нэг $9,099 хийнэ. За мэдээж үүсгэн энэ хүмүүсийг deposit дарах юм бол за мэдээж нөө сүлжээний асуудал гарч ирнэ те. Яг ямар сүлжээгээр deposit хийх вэ гэдэг асуудал гарч ирнэ. За энэ BEPR юм уу одоо ямар сүлжээ сонгосноос шалтгаалan бас орох орохгүй байх аюултай гэдгийг анхаараа гэсэн сануулга явуулж байна. За ингээ арах юм бол одоо энэ QR-аар оншин. За QR маань ERC-20 сүлжээгээр энэ гүйлгээ маань хийгдэх юм байна шүү. Тэгэхээр та бүхэн wallet руу хаймаар бол энэ QR-ыг уншуулад ERC-20 сүлжээгээ сонгоод дарчихад таны орлого бол криптогоор ороод ирнэ. За зарлаг гарахад муу айлтлах энэ маягтай гараад ирнэ гэсэн. Тэр research education гэдэг хэсгэлээр дарах юм бол энэ монголчууд зориулсан вебинар гэдэг хэсэг бас байх шиг байна. Энэ очиж үзэх. За Mongolian webinar гэдэг иймэрхүү бас хэсэг яваа юм байна. Тэгэхээр энэ дэр маруу гэж залуу байх шиг байна. За энд ерхэд бол ингээд сургалт орох вебинаруудынх нь лекцүүдийнх нь одоо хойрод нэг шүү дээ. За энэ сонирхохоор бол ямарсын монгол хэл дээр иймэрхүү вебинарууд бас явж байгаа юм байна лээ. За тэг ерөнхийдөө бол XM-ийг хийх боломж нь бол ерөнхийдөө энэ байна. За ерөнхийдөө за би дахиад ороод үтсэе. За ороод үзлээ. За ямарсан эхний эйжент брокер дээр дансаа нэх бол ерөнхийдөө маш амархан бүртгэлээ үүсгэлээ. Иргэний үнэлгээ баталгаажуулалт хийлээ. За нэмэлт баталгаажуулалт хийх юм бол мэдээж бидэрт ямар давуу тал орох вэ? Орлого зарлагын хувьд лимит нь арай ихсэх. Тиймэрхүү давуу талууд нь бий болно.
За ямар ч техник эжент Том яг миний энэ заасан дараалалтаар Excel дээр орсон дансаа нэгэд нэг брокерс гэж 30 доллар ямар ч техник эжент аваа да тэ. За тийм баярлаа. Баярлаа хөөш. За баярлалаа. Мөн төмчлэн сити хахаас илүү өөр ингээ намайг гоё ментерлж өгөө гэсэн трейдерүүд байвал та бүхэн мань холбогдоорой. Минь жоохон ааш талхлаа юм хэцүү юм байна. За ерөнхийдөө ингээд дуусгаа да. Баярлаа. Баяр та. Баяр та.